Би яг энэ веб гэдэг тамхин дотор хар тамхи ороод ирсэн байгааг бодитоор би хараад гараараа барьж үзлээ. Дээр нь өнөөдөр хар тамхины хэрэглэснээсээ болоод холбогдох хуулийн эрхтийн байгууллагт шалгагдж байгаа албан эмчилгээнд явж байгаа зарим нэг залуучуудаа уулзаж ямар хэлбэрээр энэ хар тамхиг олж хэрэглэж татсан бэ? Ямар байдлаар энэ лөө одоо ингээд сонирхоод орчих уу гэдэг зүйлийг ярихад бол дандаа веб хэлбэрээр орж ирсэн хар тамхинаас сорж домтож одоо орсон гэдэг зүйлүүдийг бараг 80% энэ залуучууд нь анхааруулж байгаа. Өнөөдөр энэ электрон тамхи, хар тамхи, энэ янжуур буюу энэ одоо утаа тамхи гэдэг аль аль нь өнөөдөр Монголд тодорхой хэмжээнд төгшүүрийн байдалтай хүрчээд байхад нэг их найд төгрөгийн эргэлдүүлдэг одоо энэ бизнес буюу энэ тамхи импортлдог, тамхи үйлдвэрлэдэг, тамхи оруулж зааддаг одоо энэ худалдаа эрхлэгчдийн асуудал дээр бид нар дөрөөлж эднэрт автаж өнөөдөр энэ хуулийг батлахгүй хойшлуулах юм ямар ч боломж олцоо байхгүй гэж харж байгаа. Би энэ улсын хурлын гишүүдийг хэн ямар санал гаргаж ийн, хэн ямар санал өгж ийн гэдэг дээр бол онцгой ач холбогдолч ажил